Цаа сайн байцгаана уу? Эффект хэмнэлгийн харшлын юмч баяр үлцээ байна. За, үндсэндээ цум цаг болоод ургамал ургаж байгаа та хамааралтай. Яг үед бол ургамлын ашлын үе Монгол төхөө эхэлсэн хөдөлсөн хүмүүс цаур шинж тэмдэг нь үүсээд явж эхэлжээм. Тэгэхээр ерөнхийдөө 6 сарын дундаас хойш Монголд үе ургамлын ашлын үе эхэлдэг. Тэгэхээр одоо бол гадаа үе ургамлын үе үндсэндээ эхэлсэн. Дээрээс нөгөө модны үеийн тоосч бас үүсээд явж байгаа. За, ер нь бол хамгийн ихний шинж тэмдэг бол нөгөө амьсгалын замаар орж байгаа учраас хамар дээр зөвөр үүсдэг. Тэгэхээр хамрын самал тэн дээр тухайн ургамлын тоос буюу бидний хэлээр үр тэр үрмээ самалтганд наагалтаад тэгээд хамрын шүүрлэл дуусаад хамрын зовор үсч эхэлдэг. Тэгэхээр хамгийн түрүүнд бол хавн буюу битүүрл үүснэ. Хамрын самалтдаг хөөгөөд битүүрээд за битүүрээд ирсний дараа тэр хавнгаас нэвчтэс буюу үрслийн шингэн гойждаг тэрийг бид нос гэж яриад байгаа. Тэгэхээр маш их хэмжээний шингэн гойжод эхэлнэ. За, дараагийн нэг гол зовор болохоор найталт. Тэгэхээр нөгөө орж ирсэн зүйлийг мань хүн рефлексээр нь гаргахын тулд найтэлт үүсэж байгаа. Хий найтэлт гэсэн. Тэгэхээр хамрын самалтганд ороод хавтдсан тэр зүйл 1000 найтаад гарахгүй. Тийм болохоор дараагийн зөвөр найтэлт гэдэг. За, дараагийн гол зөвөр болохоор нөгөө нүдний салстаар ургамлын тоос шууд нэвтэрдэг учраас нүдэн дээр зөвөр өгдөг. Мөн ялгаагүй ансах, хавтна, хөөн дээрээс нь маш их загтнаа үүснэ. За, тэгээд мэдээ загтнахаар хүн дисгүй нохно. Үүнээс үүдэлтэй нөө хоёрдогч халдвар ороод нуухдах. Тэгээд дараа дараагийн маш олон хүндрэл үүсдэг. За, энэ хүндрэл үүсээд байхад манайхан тоохгүй яваал гэдэг. Тэгээд нэг өглөө сэрэнгүүт нөгөө амьсгалын дээгүүр байсан үр өсөл маань доошоо амьсгалын доод замаас очроод нэг өглөө л хий ханиагаад бачуурал амьсгал боогдоод лагаар авч чадахгүй болоод эхлэндээ. Тэгэхээр үндсэндээ яг үдийд бол яг энэ шинж тэмдгүүд зөнгөлж байгаа. Жишээ нь нэг хүн сорил өгөөд тухайн хүн дээр шарилжны арчилч юм нэг юм гарчин тийм ээ. Тэгэнгүүт тэрийг яаж сэргийлэх юм гэхээр тэрнээс хол байх гэдэг дэглэм байх гэдэг байхгүй. Тэгэхээр Монголын нөхцөл шарилжнаас хол байх дэглэм нь жоох ойлгомжгүй, боломжгүй шахуу юм гэсэн үг. Тэгэхээр нэгэнтэй ашигтай болцсон байвал тухайн зүйлээс уул нь хол байхыг хичээх ёстой. За, тийм боломжгүй үед бол заавал эмчилгээ авах ёстой. За, улс оронд бол харилцаа ойлголт нь энэ дээр бас өөр. Монголд бол хамгийн олон төрлөөр бол за 80 төрлийн өмнө зүйлээр сорил хийж байгаа нэг дор үзэх шинжилгээний тоон. За, тэрийн цуснд үзэж болон цуснд харшил тодорхойлж байна. Гарын арсан дээр хатгадаг тестүүд байна. Нурууны арсан дээр наадаг тест байна. Маш олон тестүүд байгаа. Тэгэхээр тухайн хүн өөрөө эмнэлэгтэй хандаад яг аль тест нь өөрт нь ач холбогдолтой олон төрөл нь байна гэдгээ сонгоод хэлэгчэж болно. За, сорил хийхэд ерөөсөө түгээмэл нэг л анхаарах зүйл байдаг. 24 цагийн дотор харшлын юм уу, ханиадны юм уу уужлахгүй. Ийм л дэглэм байна. Тэрнээс бош хоол унд үлэн байхын хамаагүй. Харшлын юм уугаагүй бол та альч дурын эмнэлэг дээр очиод хүссэн сорилуудаа тоо багцаар нь хийлгээд үр дүнгээ авчиж болно. За, яг го тухайн хүн дээр бол мэдээж эмнэлзүү зөвөр үүсээд эмчтэрээ хандаа сорилоо өгөө тодорхойлчлаа тийм ээ. Тэрнээс хамаарат хамгийн гол асуудал нь бол эмийн эмчилгээ байгаа. За, ер нь бол нөгөө маш олон янзын эмүүд Монголд ороод ирсэн, нэвтэрсэн. Тэр болгоом эмч бүгдэнд нь тохирно гэсэн юм бас биш. Тэр мэрэгжлийн эмч маань тухайн тэр харшилтай сорилгын хариун дээр үндэслээд эмнүүд бичигдэн тэр юм бол хамгийн зөв эмчилгээ гэж ойлгож болно. За, гадуур болохоор жишээ нь баахан таринууд байгаад байдаг. Манайхан тэрийг аваад хийлгэд байдаг. Энэ бол дандаа нөгөө дааврууд байдаг. Тэгэхээр тарин дээр бол тэр дааврын бүтээгдэхүүнийг ерөөсөө сонгож болохгүй. Тэр чинь харшил дээр ерөөсөө нэгч тийм эмчилгээний заалт угаасаа байдггүй учраас бити тийм дураараа хийлгэрэй гэж хэлмээр байна. За, нөгөө уламжлалтын талаас бол маш олон юмнууд жишээ нь хомоо арц гэдэг 40 юм байна. Нөгөө шарилжны арчлалтын үнийн царвангийн буцалгаа дуулагчдаг юм уу тий. Энэ болгон ч юм эцсийн дүндээ хүндээ уламл зовур хөндрүүлэх юм бол тэнд юусаа аврах юм байхгүй. Жишээ нь шарилжны нөгөө царванд шарилжгээ төрлийн шарилжтэй үнэ нөгөө царвангийн буцалгаа дуулагчингууд л нөгөө хамрын зовур маань маргааш нь шууд астан болоо хөндөрчдөг. Тэгэхээр юусаа нотлогдоогүй батлагдаагүй энэ хүмүүсийн амд амьдсан элдэв янзын тэр юмд итгэх хэрэггүй. Яг го зарим нь үрдэн гарсан байж болно. Гэхдээ тэр их юус ондлын судлааг байхгүй. Эсвэргээрээ тэр хор болох магадлал нь бус түндээ илүү болчихж байгаа.
Тэгэхээр ерөөсөө мэрэгжлийн эмчээс бичигдсэн эмийг хоногоор зөөврийн хоногийнхын дагуу хэрэглэх нь хамгийн чухал шүү гэж хэлнэ. За, ер нь бол бүх өвчин дээр л хүндрэлийн асуудал яригддаг. Мөн тэрнтэй адилхан харшлын үе шинж тэмдэг дээр хүндрэл гэж ойлголт байдаг. За, амьсгалын замын хүндрэл маань хүндрэл астан болно. За, астан гэдэг өвчнийг үүсчүүл нөгөө зум үүсчээсэн зөвөрчин бачуурдаг болоод жилийн дөрөв үйлрэл үүсдэг. Үүнээс үүдэлт хүн дандаа амьсгал дутуу авам, дутуу авснаас амьдралын өөшгний багтаамжийн үйл ажиллагаа буурахаар амьсгал дутагдлаар эцсийн бүлэгт нас оролт үүсдэг. Энэ аюултай өвчин. За, хүнсний талаас ярих юм бол хүндрэл нь нөгөө шок гэдэг ухаалддаг. Хүнснээс амаараа таршлыгөө ухаалдаад унцдаг. Тэгээд тодорхой хугацаанд дараа эмнэлгийн тусламж авч чадахгүй бол тархин дээр бас хүчтэй дутагдаад нас оролтоо дуусчдаг. Тэгэхээр энэ бол угаасаа ингээд тоохгүй явах өвчин биш байна. Аль болох баг зөвөртэй дээр баг эмчилгээ, баг зөвлөгөөтэй байвал алстай юм зөвөрийг хянаж болно. Хашил гэдэг өвчнийг бүрэн эдгэж чадахгүй гэхдээ тухайн хүн мэрэгжлийн эмч таньдсанаар хянаад зөвөргүй явж болно. Хянана гэдэг нь шинж тэмдгээ сэтрэхгүй гэсэн. Өмнө нэг 101 2 сар за нэг сар хөдлөө зөвөр болж исэн зөвөр нь жилийн дөрөв өдөрт болоод дээрэс нь яг тэр амьсгал авч чадахгүй шинж тэмдэг маань байнгын байна гэж бодохоор угаасаа энэ амьд явах аюул хэцүү болчих жоо. Тийм болохоор тэр төвшөнд хүрэх гэх тулд хамгийн баг дээрээ эмч танд зөв эмчилгээ ав, зөв дэглэм байр. Тэгж чадах юм бол алсдад асуудал харьцангуй маш бага.